Улсын хурлаас Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлаар олон нийтийн санаа бодлыг тандан судлах үүрэг бүхий ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсэг өнгөрсөн амралтын өдрүүдэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар иргэдийн саналыг сонсохоор тойрогтой ажилласан. Улсын хурлын 27-р тойргоо сонгогдсон улсын хурлын гишүүн хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатар иргэд сонгогчдтой уулзаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар санаа сонслоо. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлт оруулах юм иргэд хэрэгцээ шаардлага байна. Үүнийг иргэд одоо юу гэж үзэж байгааг тандан судлах юм үүрэгтэй ажлын хэсэг гараа явж байна. Ер нь оцсон хороод болгон дээр дэмжиж байна. За 2-3 зүйл дээр их боломжтой хандаж байна. Нэгдүгээр нь тогтолцооны хувьд. За тоо нэмэх асуудал дээр эргэж харъя зүгээр. Тоо нэмэх нь зөв. Гэхдээ яг одоо юу гэдэг нь тэр куб яд суурын аргаар нэмэх гэдгийг бол дэмжихгүй гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. За төрийн сүлттэй холбоотой асуудал, засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжтэй холбоотой шинжилгээ асуудлыг бол иргэд ер нь 100% дэмжиж байна гэдэг ийм байр суурийг илэрхийлж байна. Тэгэхээр цаашид бид нар маргааш би бүлэг төрийн байгуулалтын байгууранд иргэдтэй хийсэн энэ уулзалтынхаа талаар одоо тайлангаа хургуулхээр ингээд бэлдээд байж байна. Өнөөдөр Улсын хурлын гишүүн Жаргалмаа Нямбатар энтэй үндсэн хуулийн талаар ард түмэндээ сонгосон тойрогтой ярилцлага хийж байна. За үндсэн хуулийн өөрчлөлтийн тухайд гэвэл үндсэн ч бай, салбарын ч бай хууль бол нийгэм саг ууяанд дагаж өөрчлөгдөж байх учиртай. Өөрчлөх ёстой болсон энэ үндсэн хууль. Хөгжлийг дагаж бол хууль өөрчлөгдөх нь зөв хэрэг. Хөгжил төвшөлтэй одоо ашигтай байдлаар зөв зөвтэй асуудлыг маш нарийн нэг судалж байж дорвтой өөрчлөлт хийх хэрэгтэй. Дорвтой. Гэхдээ өөрчлөлтөө нөгөө миний хүсэж байгаа язгуур арих шиг тэгш байдлыг битгий алдагдуулаасай тийм ээ. Үндсэн хууль гэдэг чинь үндэсний иргэдийн төлөө эрх ашигын тэдний эрүүл аюулгүй амьд явах бүх зүйлийнх нь баталгаа учраас цаг үеэ олсон. Нэмэлт өөрчлөлт орох нь зөв гэж бодож байна. Монгол улсын үндсэн хуулийн яг хавцсын нэгэдэл ирээс иргэний эрх байгаа юм. Бага юм л да. Иргэний эрх. Энэ дээр юу одоо хэлэх гээд байна уу гэхдээ зэрэг тэн дээр чи 92 онд болвол дөнгөж одоо ардчсан нийгэм шилжих гэж байсан тэр үеийн одоо хууль шүү дээ энэ чинь. Тэгэхээр тэрнээс хойш 30 жил болчиход байна. Тэгэхээр тэрэн дээр юм харагдж байгаа нь ил байгаа юм. Тэн дээр иргэндээ болов ерэс үүрэг оногдуулаагүй. Энэ хүний эрхийн асуудал гэдээ ирсэн чинь нөгөө үүрэг оролцооны тухай асуудлууд яриад байгаа. Энэ дээр нь бас нөгөө нэг энэ иргэн хүний өөрийнх нь тэр ухамсарлах төвчний тэр үүрэг оролцоог нь бол бүр илүү нарийн тодорхой тусгах хэрэгтэй байна. Иргэндээ үүрэг оногдуулдгүй тийм хууль энэ дэлхийд дээр байхгүй хоёо. Тийм учраас өнөөдөр иргэд яадаг болсон. Ерөөс эрхээ одоо асуудлаа хүний эрхчлөө тусгаа одоо энэгэл ярьдаг. Тэрнээс биш үүргийн тухай ярьдаг ямар ч ойлголт ямар тийм одоо совьст байхгүй болсон. Ийм учраас үндсэн хууль зайлшгүй өөрчлөлт оруулах нь шаардлагатай юм аа. Дэмжиж байна аа. Үндсэн хууль өөрчлөлтийг. Үндсэн хуульд өөрчлөлт оруулахыг бодвол дэмжиж байна. Энийг зөвшөөрч байна аа. За Чимэд багш бичсэн байлээ. Тэн дотор бол одоо хөгжил хөдөлгөөний дагаж заавал өөрчлөгдөх ёстой шүү гэсэн үг байгаа маа. Үндсэн хуулийг угаасаа мэдээж дэмжиж байгаа. За түүнээс хадна парламентын гишүүдийг бас одоо сонгогчдын тоог харгалзаад олон улсын жишгийг баримтлаад 120-оос доошгүй гишүүнтэй болгох нь зөвтэй гэдэг саналыг би өгж байна. 76 гэдэг чинь бараг сая гаруй хүнтэй байхад бас одоо өнөөдөр Монгол улс чинь 3 сая гаруй хүн болчоод байна. А тийм учраас энэ тоог бол нэмэгдүүлэх нь зөв гэж бодож байна. Магадгүй хүмүүсийг уурлахлах гэхдээ яг хувь хүн тухайн хороо дүүрэг иргэдэд хүч ажиллахын тулд бол энэ тоог бол нэмэгдүүлээд ажилласан нь зөв гэж бодож байгаа. За тэр сумын засаг дарга одоо тий хорооны даргаыг бол дотоодоос сонгодог нь их надад бол их зүйтэй санагдаж байгаа юм. За нэг дарга ирээ сонгодог биш. Тухайн хорооны иргэд маань өөрснөө сонгодог. Тэр нь бол илүү одоо хороондоо ажиллах боломж нөөц болцоог бүрдүүлэх байх гэж би бол санаж байна. За буруу зөрүү ярьсан бол та бүхэн маань бас уучлаарай. Иргэдийн зүгээс үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дэмжиж байгааг илэрхийлээд энэ асуудлаар дахин ард нийтийн санал асуулга явуулах нь зүйтэй гэдгийг хэлсэн юм.